Тэгээд би нэг манай нэг найзтайгаа уулзаагүй бүр 20 30 жил 20 жил болсон байхгүй. Найз нь Дорнодын Халхаголд одоо бурхан болчихсон Хархүү гэдэг нэг сайхан ах байсан. Манайхаар ирнэ. Бас дүү өтөр аавтай хайргууд гэл бас л дургүй. Тэгээ би аавыгаа нэг хүний дайтай болоод би чи бас нэг урлаг соёл гээл нэг санхүү боломжтой болоод аавыг би тэгэхгүй, аав хоёулаа Халхагол оръё. Би таныг Хархүү ахтай танилцуул уулзуулъя гэж. Аав 20 хэдэн жилийн дараа. Тэгээ миний хүү аав нь Хархүү ахтай хоёулаа бөөн баяр. Тэгээ аав бид хоёр чинь хархүүдээ дээлийн өнгө айраг майраг баахан юм аваад хоёулаа Матад орохгүй аав нь эхлээд Хархүү дээр юм уу найз дээр очъё гээд аав чинь 70 гарчиж байгаа юм чинь. Тэгээд Хархүү ах руу хоёулаа очино гээд онгоцоор яг буугаад баахан юм байвал аав шууд Халхагол шүү л гээд хөөрөөл. Тэгээ би яг нисэх дээр ачаагаа авч явсан чинь нэг хүн боо ах яаж юм гээд өө ах нь аавыг аваад Хархүү ахтай Халхагол явж гин гэсэн чинь би Халхаголынх штэ гээд тэгээсэн тэгээд гэж Хархүү ах өнгөрөөд одоо 2 сар болж байгаа штэ. Аа. Яа тэгэл ингээд харч аав тэнд нөгөө юм уу хайрцагт скотчдсон нөгөө юм уу найзтай нөгөө архи майрх дээлийн өнгө мөнгө гэсэн аймар хэцүү. Тэгээ би аавыг ах ирцэн тэгэл ачааг нь аваад аав тэгсэн чинь бүр айгүй хөнгөрөөл. За өнөөдөр хонохгүй Халхагол гарнаа гэл. Очоод нөгөө Хархүү ахтай уух гээд байгаа тэр нэг гоё эрээн гоё цаастай архи нь гоё байхгүй юу? Гадаад архи авцсан тий. Тэр үе чи юу ч Смирнофф ч билээ юу ч билээ. Тэгэл нэг жоохон дээд дурсамжээ. Тэгэл нисхээс гараад Дорнод руу явж байхад би аавд хэлсэн. Аав хоёулаа Халхагол явахгүй Матад явъё. Хархүү ах маань одоо ингээд бурхан болцсон гэж штэ гэл тэгсэн чинь аав нэг ч үг дуугараагүй штэ. Аймаг хүртэл тэр чинь бас нэг 10-аад км явдаг байхгүй юу? Угаал явцсан. Тэгээд би аав руу ч харж чаддаг. Тэг тийж байгаа л аав за хоёулаа маргааш Матад явъя даа гэл. Тэгээд тэр дээлийн өнгө тэр архи яасан би бол мэдэхгүй. Тэгээ аав бид тэр нутаг орсон. Тэгэл би боддог. Эр хүн бол бас нэг сайхан найзыгаа бол зорж очих хэрэгтэй юм болов уу тий? Тийм. Сайхан найзтайгаа ойлголцоог бол гэж штэ тий. Тийм ойрхон. Тэр яг сайхан найзууд нөхдүүд бие биенийгээ дэмтэй тустай орж гарч минь тустай сайхан явах хэрэгтэй, уучлж явах хэрэгтэй тий? Бие биенийгээ. Тэгээд таны хэлдгээр бас үгээ хадгалаад авах хэрэггүй. Үгээ хадгалаад хайртай бол хайртайгаа хэлчих. Гомдсон бол гомдсон. Санаад байвал санаад байгаа. Санаад байгаа бол санаад байгаагаа хэлчих. Сарын.